Байрууныхаа гишүүд өдрийн мэнд төргий. За засгийн газраас оруулж ирсэн зөвлөлтөөний хуулийг бол дэмжиж байгаа. Одоо тодорхой төвшөнд бас бүтцээ бууруулж гээ. Энийгээ дагаад урсгал зардал нь хэмнэгдэж гээ. Дагаад одоо бас олон хороод татан бугтах. Мэдээж одоо өмнөч тэр одооч тэр ирээдүйч тэр төгс зүйл гэж угаасаа хаанч байхгүй. Тэгэхээр бид нар энэ байгаа зүйлээ одоо бас нэлээдгүй анхаарал ажиллаж байгаа. За би нэг зүйл дээр эсрэг барьсартай байгаамаа. Энэ хэвлэлээр сүүлийн үед нэлээд адгаас олон хүний анхаарлыг татаад зарим нэг зүйл дээрээс буруу зүрх мэдээлэлүүд яваад байгаа юм. Энэ төрийн албан агчдыг 26 оны хөгжлийн хөтөлбөр дээр 9%-ээр бууруулна гэдээ ороод ирсэн. За тэр үе дээр би яг хэлж ирсэн. За энийг яаж бууруулах юм бэ? Ямар аргачлалаар бууруулах юм бэ? Зүгээр нэг ингээд байгууллагуудад бити квот өгчөөрэй. Арай бас нэг өөр аргачлал юмнууд байвал танилцуулаад ингэж яваарай гэсэн. Өнөөдөр яг байгууллагуудаар асуусан чинь квот өгчөж. Би хэд хэдэн байгууллагын дарга нартай асуулаад манахаас 18 уу, манахаас хэдэн хүн гэдэг. Одоо тэ ямар хүнээ халах уу гэдэг. Тэр 14,000 хүний асуудал байгаа юм шиг байна. Тэгээ энэ дээрээ бас нэг эргэж харахгүй бол засгийн газар энэ чинь тэгээд бас нэг хөгжлийн хөтөлбөр гэдэг. Тэгээд нэг 14 хүнийг нэг амьдралаас нь салгачаад хөгжлийн хөтөлбөр гэж ярих нь өөрөө зөв буруу юу бас. Тэ баахан тэр нэг хуулийн дээр байхгүй тэр нэг төр орлон гүйцэтгэгч илүү. Тэр дараанараа яагаад чөлөөлөхгүй байгаа юм. Тэр 400 нөгөө бүтээмж дээшлүүлэх билүү. Нэг менежерүүд байгаа шүү дээ. Тэдний чинь салингийн зардал гэхэд бараг 30 тэрбум юм биш. Энэ хэмнэх боломжтой зүйлүүдэд чөлөөлөд явах нь зөв баха. Мэдээж төрийн албыг дангахаасан одоо нэг чигүүрэг дээр олон хүн давтчихж байгаа гэдэгт бол байр суурь нэг байгаа. Гэхдээ зүгээр нэг юм суглааны маркер ч юм уу эсвэл нэг их мэдлэлтэнд нь удирдлагад нь шууд нэг юм үүрэг өгөх байдлаар хүнийг амьдралаас нь салгаж болохгүй байх гэсэн байр суурьтай байна. Сангийн сайдаас хэвлэлийнхэнд хэлсэн байлээ. 9% бууруулж одоо 14,000 хүнийг бол одоо ажлаас нь чөлөөлнө гэдэг. Тэгээ энэ бүгд чинь тэр яг иргэд дээр очихоор яг төрийн албанд ажиллаж байгаа тэр улсууд дээр очихоор ямар хүн тусдаг гэж бодож байна. Бид нар өөрсдөн дээрээ тийм үг хүлээж авч ийн л гэж бодоод үзэлтэй. Тэгэхээр эдгээр зүйлүүдэд анхаарахгүй бол энэ нийтлэг эрх ашиг дээр хэдүүлээ жоохон хатуу зогссон дээр бах уу. Мэдээж одоо реформ хийлгүй л яах вэ, шинжилэл байлгүй л яах вэ, шилжилт байлгүй л яах вэ. Тодорхой шийдвэрүүдийг гаргалгүй л яах вэ. Тэм учраас одоо энэ төрийн албан агчийг нь бууруулахын тон дээр бол жоох эсрэг байр суурьтай байгаа илэрхийлье. Тэгээд одоо байнгын ороо дэмжиж өнөөдрийн засгийн газрынхаа бүтц бүрэлдэхүүний хуулийг яаралтай батлаа дараагийнхаа асуудал руу орсон зөв болов уу гэж бодож байна. Тэгээд энэ бусад гишүүдийн хэлсэн саналууд асуултуудыг бас бодож үзээд явах нь зөв баха. За баярлалаа.